За, сайн байцгаана уу? Өнөөдөр би та нарт хичээлийн эслэг танилцуулах гэж байна. Энэ нь бол гэхдээ миний цүнх биш. Миний дарлагын цүнх. Гэвч энд миний хамаг хичээлийн эсэл байгаад байгаа байхгүй юу? За, нэгдүгээрт миний пенал байна. Ийм хөөрхөн пенал. Айгуу хөөрхөн. Өө, унууч. Хата ийм хөөрхөн пенал. Матун юу байдаг вэ гэхээр ийм хөөрхөн арилдаг бал. Оо, тэгээд ийм тодруулагч 9 сарын 1-ний манай багш өгсөн. Ийм хөөрхөн тодруулагч. Тэгээд зарим нь бол зүгээр ингээ янз бүрийн харандаа. Тэгээ ийм хэдэн харандаа. Тэгээд энэний хамгийн сонирхолтой нь энэ юусоо босоогоо гээд хад ингээд гоо ширэн дээр ингээд тавьчихдаг. Байхгүй юу? За, дараагийнх нь болохоор за бэ яадаг. Дараагийнх нь болохоор яг миний жинхэнэ хичээлийн цүнх энэ байна. Энэ бол миний жинхэнэ хичээлийн цүнх. Миний жинхэнэ хичээлийн цүнх. За, чи одоо доош чадахгүй. Одоо штэ заримдаа манай ангид бас ингээд хүүд би ч одоо хоёрдугаар анги юм чинь заримдаа бас ингээд хүүхд мүүд ингээд самбар дээр бичүүлдэг байхгүй юу. Тэгээ энэ миний ийм самбар өө завагч. Ингээд ийм самбар ингээд эндээс нь ойцсон. Тэгээ ингэчдэг. Ийм самбар. Дараагийнх нь болохоор миний математик ном байгаа. Математик ном. Хада миний математик ном. Тийм ном. Хада тэгээ миний математикийн дэвтэр. Тэгээд миний зургийн дэвтэр. Миний зургийн ном. Тэгээд миний хүн ба орчны тийм дасгал ажлын дэвтэр. Бусад нь арай хийгээгүй байгаа. Энэ болохоор монгол хэлний дасгал ажлын дэвтэр. Энэ бол миний монгол хэлний дэвтэр. За, би та нарт одоо монгол хэлнийхээ номыг харуулъя. Байж байгаарай. За, миний монгол хэлний ном байхгүй байна, олдохгүй байна. Тийм болохоор өөрийн би та нарт харуулъя. За, ээж би авчи. Та нар бас хажуугаар битгий ингэж зовоолтоо. Энэ болохоор миний IQ-гийн ном. Ойно жил. А за, тэгээд дэвтэр бас битгий хийгээрэй гэсэн. Л битгий угаасаа л битгий гэсэн. Ийм хүн ба орчны ном битгий бас битгий гэсэн уг нь бол байгаа заяа. Уг нь бол байгаа. Ажлынхад олдохгүй байна. Олдохгүй байна. Окей. Өнөөгөө үзэцгээе. Холдооч. За. Миний хөгжмийн ном. За, ийм дөрвөлжин дэвтэр. Ийм дөрвөлжин дэвтэр. Тэгээд ийм юу хөгжмийн яг жинхэнэ өргөг хөгжмийн гэх юм ашиг. Энэ тавьчих. За, тэгээд энэ бол миний Монгол ёс хүмүүжлийн ном. Тэ. Дандаа л нэг сонин ном дэвтрийг л үзүүлэх юм. За, тэгээд өөг бас дуусаагүй шүү. Бас дуусаагүй. Одоо ийм хөөрхөн тосон юм да.. Ийм. За би та нарт бүгднийг гаргаад ирье. Надаа ийм 19 байх ёстой байхгүй юу? Ингээ 19 ихэд байх ёстой. Тэгээд бас би YouTube болоо нэг хонож байгаа. Тэгээд штэ бас хамгийн гоё нь би 10 дагагчтай болсон байлээ. Тэгээд би ой болгоод бас ингээд жижигхэн бас нэг юм тэмдэглэе гэж бодож байгаа. Өөрийнхөө зүгээс би бүгднийг өөрийнхөө цуглуулсан мөнгөөр хийн бүтээн. Хийн бүтээн болгоно. Гэхдээ би ямар хаашаа би аявхан болсны төлөө зүгээр хийн ингээд гэдэг нь бас. За хар өнгө байна. Шар өнгө байна. Бог өнгө байна. Сар өнгө байна. Цагаан өнгө байна. Ногоон өнгө байна. Хардуу ногоон гэх юм шиг. Цайван ногоон байна. Цэнхэр байна. Хөх байна. Чинээлийн ам байна. Улаан байна. Улбар шар байна. За ийм агуу шахир байгаа. Одоо тэгээд бас миний запас хайрцаг нь ч байгаа надад. Энэ. Оо бэжи ашгүй би номоо олчлоо. Ее. Энэ миний монгол хэлний ном. Энэ бол миний хүн ба орчны ном. За тэгээд бичлэг таалагдсан бол лайк, subscribe дарахаа мартуузай. За тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзатлаа. Түр баяртай..